За сайн байцгаана уу? Mental Fitness ADHD Coach Ундраа байна. Та бүхэндээ Colorado Mojas, Америк нэгдсэн улс Colorado Mojas мэдчилж байна. За та бүхэнд өнөөдөр Mental Fitness-ийн Mental Fitness-ийн Master Class-ыг танилцуулах гэж байна. За та бүхэн дэлгэц дүүр харагдаж байгаа гэж найдаж байна. За тэгэхээр зэрэг ерөнхийдөө бол энэ одоо зүйл маань хаанаас эхэлсэн бэ гэхээр хэрхэн амжилттай, аз жаргалтай хүүхэдтэй болох вэ? Тэгээ хүүхэд аз жаргалтай хүүхэдтэй болох мэдээж хүн болгоны зорилго байгаа тийм ээ. За тэгээд би Монголд 5 гаруй жил 23 дугаар сургуулийн англи хэлний багш хийж байсан. За энэ үед юг би анзаарсан бэ гэхээр одоо ингээд хүүхдүүд орж ирж байгаа шүү дээ, тий? Орж ир одоо тэгчээлийн эхэнд болон тий төгсөх үед ажиглалт хийснээр болол эцэг ихэнх хүүхдтэй маш их цаг гаргаж анхаарал хандуулдаг хүүхдүүд маш их амжилттай бас маш их аз жаргалтай байсан байхгүй юу? Тэгэхээр нэ зэрэг за хүүхэд яг өөрийнөө төрөх чадвар гэж байдаг. Тэгэхээр өөрийнх нь хэзээ одоо ингэ тийм өнгөгдөлтэй авьяас чадвартай байлаа гэд эцэг гэхэнд түүнд анхаарч цаг цаваа зарцуулахгүй бол ерөөсөө өсөлт үзүүлдэггүй байна гэдгийг би хажигласан. За тэгэхэд мэдээж за тэгэхэд дараа нь Америкт ирээд бас ингэ л харж байхад хүмүүс те мундаг сургууль төгссөн одоо мундаг зэрэгтэй хүмүүс байна штэ. Тэгээд тийм хүмүүсийг ингэ харж байхад бас мань битээсээ нэх их одоо нэг өөрчлөлт байхгүй санагдсан. Тэгэхээр зэрэг нэх мундаг сургууль төгсөөл мундаг зэрэг авчихараа нэх мундаг болчоод байгаа юм биш юм байна. Тэгэхээр яг энэ юунд яаж юм одоо мундаг аз жаргалтай те амжилттай хүүхдтэй болох вэ гэдэг эрэл хайгуул хийсэн. Тэгэхэд ер нь бол 0-6 настай хүүхдийн тарих хамгийн их өгчдөг. Энэ үед нь ажиллах нь маш чухлаа гэд. Тэгэхэд би охинтой маш их цаг зарцуулж охинтойгоо маш их ажилласан. За тэгэхэд би эндхийн нэг Монгол сургуульд охиноо өгсөн баггүй. Тэгээ манай охин бол бас монголоор маш сайн ярьдаг. Ер нь бол Америкт өсөж байгаа хүүхдүүд ер нь бол маш муу монголоор ярьдаг. За тэгэхэд тэгээд би нөгөө багштай нийлээд тэмцээн зохион байгуулсан юм. Монгол хэлний асуулт хариултын тэмцээн. Тэгсэн чинь манай охин өөртөө ямар ч итгэл байхгүй. Тэгэхэд яг нэг онооны асуулт, хоёр онооны, гурван онооны, дөрван онооны асуулттай байсан. Мэдээж дөрван онооны асуулт хамгийн хэцүү, нэг онооны асуулт хамгийн амархан байсан. Тэгээд манай охин өөртөө итгэгээсээ болоод дандаа нэг онооны асуултуудыг сонгосоор байгаад одоо тухайн тэмцээнд мань хожигдсан байна. За тэгэхэд би батсан л таа. Би яг юун дээр алдчихв те. Одоо ийм зүгээр одоо мэдлэгтэй байгаад те ингээд чадвартай байх чинь ерөөсөө юу биш юм байна аа. Одоо чухал зүйл биш байна аа. За энэс яг нөгөө өөртөө итгэх итгэл гэж аа. За тэгээд яг өөр олон газар ажиллаж үзэж байхад ер нь өөртөө итгэлтэй тийм мэдхгүйсэн ч гэсэн мэднэ чадахгүйсэн ч гэсэн чадна гэсэн хүмүүс илүү хол илүү амжилттай илүү аз жаргалтай явж байгааг би юу харсан. Тэгэхээр зэрэг нь өөртөө итгэх итгэл гэдэг би хүүхдээ яаж солих вэ? Яаж өгөх вэ гэдэг дээр одоо дахиад нөгөө нэг судалгаа хийсэн. Тэгээ яг эцэг одоо хүүхдтэй одоо сэтгэл зүйн номнуудыг олон уншсан. Тэгээ уншаад мэдээж хариултаа авсан. Тэгтэл яг тэр маань амьдрал дээр хэрэгжиж чадахгүй байсан. За тэгэхээр зэрэг на цааш үргэлжлүүлээд явъя. За та бүхэнд ч гэсэн энэ асуудал тулгардаг байх гэж бодож байна. За тэгэхээр зэрэг хамгийн гол асуудал тулгарсан асуудал нь юу вэ гэхээр зэрэг за нэг юм цаашаа юун дээр давталт явах гэдэг юм л та. Тэгээд тэгэхээр зэрэг амжилт гэж юу юм бэ? Хэрэв хүн болгоны хувьд мэдээч өөр аз жаргал гэж юу вэ гэдэг чинь хүний бас үнцэн өөр учраас эдгээр асуултад өөр өөрөөр хариулна тийм ээ. Тэгээд амжилт аз жаргал хоёр юугаараа ялгаатай вэ? Амжилттай байх нь чухал юм уу? Аз жаргалтай байх нь чухал юм уу? За энэний хариултыг би явандаа хариулнаа. За mental fitness гэж юм. За тэгэхээр зэрэг ерөөсөө
ментал фитнес гэж юу хэлээд байгаа юм бэ гэхээр зэрэг хүнд хэцүү үед тий бид нар энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд тархинд гурван булчин байдаг. Энэ гурван булчинг хөгжүүлэх тухай асуудал байгаа юм. За тэгэхээр за яг энэ жоохон юу гэж магадгүй тий за нөгөө талаас тайлбарлахад хүн болгоно фитнес гэж мэдэн штеп бид нар фитнест явах тий булчингаа хөгжүүлэх гэж ярьдаг. Тэгээ бид нар биеийн булчин дээр ярьдаг. Харин бидэрт бас тархины булчин гэж байдаг. Энэ тархины булчин хөгжүүлэх тухай асуудал юм аа. За тэгэхээр ер нь бол нэг юм судалгаа нөгөө 20% 20 80 нөгөө нэг юу байдаг штеп. Судалгаа байдаг штеп. Ягаад тухайн одоо байгууллага аж ахуйн нэг зин зөвхөн 20% нь л амжилттай байж чаддаг юм бэ? Тэгээ та яаж энэ 20% багтаж тэгээ амжилттай аз жаргалтай болох вэ гэдэг талаарх одоо судалгаа түүний нам юм л да. За тодорхойлолт нь. За амьдрал тохиолдох хэцүү саад бэрхшээл, сорилт, сөргөөр бус, эерэг сэтгэлгээгээр хариу үйлдэл үзүүлэх таны чадвар юм гэж ментал фитнесийн тодорхойлолт нь. За тэгэхээр юу гэсэн үг гэхээр зэрэг хүний амьдралд тэ юу болохыг бид нар одоо юу яаж чадахгүй, тааж тааварлах чадахгүй, хилж чадахгүй. Бинийг бид нар өөр яхаагаар удирдах чадахгүй. Гэхдээ энэ саад бэрхшээлийг бид нар эерэг сэтгэлгээгээр хандаж чадах юм бол эдгээр зүйлүүдийг дандаа боломж болон бэлэг болгох болгож хувирах боломжтой гэж үзэж байна. Тэгэхээр мэдээж энийгээ тархиныхаа булчин хөгжүүлснээр бид нар энийг юмыг эргээр хардаг болох нь шүү дээ. За тэгснээр гарах үр дүн нь юу юм гэвэл хамгийн гол нь бидний бүтээмж сайжирна. Тэ өндөр үр бүтээмжтэй байх нь байна. За хамгийн гол нь тэ эрүүл их амар амгалан сэтгэлийн амар амгалан болно. А тэгээд хамгийн гол харилцаа. Харилцаа гэдэг чинь амьдрал харилцаан дээр тогтдог тий. А тэгэхээр харилцаа гэдэг чинь эрүүл харилцаатай болох нь байна. Энэ дотор ялангуяа өөрөө өөртөө харилцах харилцаа гэж бас байдаг. За энэ судалгааны үндэслэл нь болохоор зэрэг эрэг сэтгэл судлал гэж байна. За яг хуу одоо сэтгэл зүйн шинжлэх ухаан, сэтгэл зүй маш олон жил тий энэ олон эмгэгүүд болон тий стресс, энэ бухимдал, энэ асуудлуудыг шийдвэрлэх гэж дандаа тийшээгээ судлаж байсан. А одоо зөвхөн сүүлийн баг тий 70 80 жилд бид нэр эрэг аз жаргалтай амжилттай хүнийг судалж эхэлж байгаа. Тэгэхээр эсрэг судалгаа хийж байгаа нь шүү дээ тий. За тэгээд дараагийнх нь болохоор зэрэг үр бүтээмжийн судалгаа. За энэ болохоор зэрэг ялангуяа нөгөө баг байна, тамирчид, спортын тамирчид байна тийм ээ. Энэ хүмүүс хэрхэн амжилтанд хүрдэг вэ? Үр бүтээмжтэй байдаг вэ? Тэгээд тархи судлал, тархины шинжлэх ухаан тийм ээ. Тэгээд зан үйл болон сэтгэл зүйн шинжлэх ухаан гэсэн үндсэн дөрвөн шинжлэх ухаан дээр суурилсан positive intelligence буюу эрэг оюун ухаан гэдэг энэ номыг гаргасан байгаа маа. За тэгээд энэ судалгаа маань болохоор зэрэг хэдэн зуун CEO гэдэг нь Америкийн топ тэ 500 компани байдаг. Stanford-ийн оюутнууд ширсаа Шамин маань өөрөө Stanford-ийн их сургуулийн оюутан байгаа. За тэгээд 50 гаруй орны 500 мянган оролцогч тэгээ YPO гэдэг нь Young President Organization буюу залуу ерөнхийлөгчдийн холбоо гэж байгаа маа. За тэгэхээр зэрэг ямар нэг юмыг судлахдаа бид нар суурь шалтгааныг нь судлах. За энэ суурь үндсэн шалтгааныг нь судлахдаа үр дүнг нь хэлбэршүүлж хэлхийг power of factor analysis гэж хэлдэг юм байна. За энэ нь болохоор зэрэг одоо өнгөн дээр жишээ авч үзье л да. За 1000 өнгө байдаг боловч үндсэн 3 өнгө байдаг. За улаан, хөх, шар. За тэгэхээр зэрэг бид нар энэ тархи шинжил тархины тархи гэдэг чинь маш нарийн бүтэц зохион байгуулалттай ирэхдэг. Үүнд те factor analysis хийх юм бол ерөөсө тархинд үндсэн 3 булчин байт юм байна. За нэг нь болохоор зэрэг saboteur буюу за би нэг одоо эхлээд хам хорлогчд гэж орчуулж яасан. Гэтэл би нэг сүулт сүүдэр хүн гэж монголчууд сүүдэр хүн гэж ярьдаг гэсэн мэлээ. Тэгэхээр бидний доторх сүүдэр хүн тэгээд хөхтэй мэрэгэн хүн гэж ярьдаг. Нэг зөвхөн мэрэгэн хүн
Аа тэгээд self command буюу өөрийгөө удирдах чадвар. Тэгээд би хүн бас ирж болно. Ийм гурван үндсэн болчин байдсан байна. За тэгэхээр зэрэг бидний нөгөө нэг сүүдэр хүмүүс гэж яриад байгаа. Бидрийг хойш татдаг, хорлон сүйтгдэг хүмүүс ийм 10 төрлийн хүмүүс байдсан байна. Аа харин биднэрт 5 одоо мэрэгэн ухааны хүч байдаг байна нэ. За тэгэд хамгийн гол бидрийг хойш татдаг нөгөө сүүдэр хүн болвол шүүмжлэгч юм. За энэ шүүмжлэгч яадаг вэ гэхээр дандаа аливаа юмны болж бүтггүй дандаа муу талыг нь олж харддаг. Тэгээд түүнийг шүүмжилдэг. За тэгэхээр зэрэг энэ шүүмжлэгч хүн болгонд байдаг. Энэ сүүдэр хүн болгонд байдаг. За тэгэхээр зэрэг дандаа аливаа үйл явдал ээж болно, нөхцөл байдал ээж болно, хүний бийж болно, тийм ээ. А дандаа тий шүүмжилж болохгүй муу талыг нь хардаг. Энэ бол хамгийн том бидрийг хойшлтдаг. Тэгэхээр магадгүй хүүхд дээрээ тий бид нар дандаа шүүмжлэдэг юм уу? Хүүхдээ дандаа болохгүй талыг нь харж хэлээ. Одоо харж хилээд байна уу? Тэр зэрэг бас маш сайн бид нар бодох хэрэгтэй, тийм ээ. За. За дараагийнх нь. За эхлээд болохоор зэрэг захиргаадагч гэж аа. За тэгэхээр захиргаадагч. За хэд зүтгэлтэн завгүй байгч гэж байна. За энэ захиргаадагч маань болохоор зэрэг бас эцэг эхчүүдэд маш их байдаг. Хүүхдээ дандаа нөө өөрийнхөө байлгах гэж хичээдэг. За албан байгууллагад ч гэсэн захирал маань тий доор ажиллаж байгаа хүмүүсээ яг өөрийнхөө байлгах гэж хичээдэг. Захиргаадагч хүмүүс гэж байна. Тэгэхээр энэ мэдээж хэд их захиргаадагч гэж юм л да. Тэгэд ийм захиргаадагч хүний одоо өсгсөн хүүхэд ямар ч юугүй байдаг. Санаачлаггүй байдаг. Таны хүүхэд хэрвээ санаачлаггүй, итгэхгүй байгаад байвал та магадгүй хүүхдээ маш их одоо юм болгонд нь оролцож юм болгоныг нь одоо хийдэг гэж бийж магадгүй. За яг нөгөө талаараа бас юу гэж хэлдэг нөө helicopter moms гэж бас ярьдаг тийм ээ. За тэгэд ерөөсөө үгүй гэдэг хариулт авдаггүй тийм ээ. Үгүй гэдэг хариулт авдаггүй дандаа өөрөөр байна миний зөв ингэх ёстой гэж хэлдэг. За яг энэ төр болохоор зэрэг за бүгдээ нөгөө нэг албан байгууллага дээр ярил л да тий. Тухайн байгууллага юм надаа гэд хэд их захирхаадагчтай хүн байхад тэгэж одоо гомдлоо тийм ээ. Манаа ингэдэ ажилчид ерөөсөө санаачлагаараа юм хийхгүй байна. Ерөөсөө ингэдэ би ил хийл гэж хэлэхгүй болов ингэдэ би ил бүтэхий гэж зохицуулахгүй болов ерөөсөө хийдэггүй гэж одоо гомдлож магадгүй. А гэтэл анх нөгөө одоо ажилчид нь тий өөрхийн санаачлагаа тий буруу зөв мэдээч ямар нэг юм шинээр хийж яхад алдаа тодтол гарна. Тэгээ тэр болгоныг дандаа шүүмжилж өөрийнхөө байлгах гэж зүтгэсээр байгаад нөгөө хүнээс ямар ч тийм шин санаачлаг итгэх зүтгэл гарха бэлдсэн байдаг. Тэгэхээр магадгүй бид нар хүүхдтэ бас бүх юмыг зааж бүх юмд нь оролцоод байх юм бол бас юм бидтрийг бас уруу тоод хоош татдаг зүйл ахнаа. За хоёртоо болохоор зэрэг хэд зүтгэлтэн гэж аа. А тэгэхээр те бид нар одоо юу дандаа чи ээ авах хэвээр дандаа чи онд сурах хэвээр. Аа тэгэд чи сургуулаа сайн төгсөөд сайн сургуульд орох хэрэгтэй тийм ээ. Сайн сургуульд ороо сайн ажил хийгээд одоо ингээд дандаа л нөгөө нэг энэ хүмүүс маань яадаг вэ гэхээр зэрэг өөрийгөө байгаагаар нь үнэлж чаддгүй дандаа өөрийгөө ямар нэгэн зүйлээр тий одоо би ийм мэрэгжил хийзэмшдэг би одоо магадгүй ийм машин ундаг ийм байранд явдаг дандаа эд зүйлс юм ямар нэгэн зүйлээр ингэж өөрийгөө нөгөө нэг үнэлүүлэх гэж хичээдэг хүмүүс байгаа. За тэгээд энэ маань болохоор зэрэг ажил бас тий одоо юу гэдгийг За тэгээд энэ хүмүүс манай өөрөө өөрөөрөө байж чаддггүй дандаа ингэж ямарваа нэг ямар өөрийгөө амжилттай гэдгээ баталж харуулах гэж хийдэг. За тэгэхээр зэрэг энэ маань бас эрсдэлтэй. Яагаад энэ муу зүйл вэ гэхээр тэ энээсээ болоод маш их хүмүүс нөгөө нэг стресст орж одоо нэг burnout буюу ингээд бүх юмыг ингээд болгох гээд бүх юмыг хийх гэж явсараад бүр ингээд мэдрэлийн ядрахаанд орж өөрийгөө маш их зовоод байгаа.
Тэгээд мэдээж нөгөө нэг амьдралд ямар нэгэн асуудал тулгарахад нөгөө нэг өөрийг нь үнэлдэг тэр зүйл маань байхгүй болж болตก. Тэгэхээр тэр үед маш одоо хүн дээр ундаг. За. Дараагийнх нь болохоро завгүй байгч. За энэ завгүй байгч бас надад бол нэлээн их байдаг. Завгүй байна гэдэг чи юу гэсэн үг вэ гэхээр зэрэг дандаа ингэж би бол тэгээ дандаа энэ шин юмыг мэдэх гэж шин юмыг сурах гэж ингэж дандаа ингэж энд нэг юм шин юм гарсан байна, тэнд нэг юм шин гарсан байна, аа нэг тийм байна гэж учрыг олох гээд ингээд маш олон газар одоо нүх ухдаг гэж хэлэх юм уу? Маш олон газар нүх ухдаг. А тэгээд энэ нөгөн завгүй байгч ба надад юг нь юу гэж хэлдэг вэ гэхээр чамаг би юунаас ч цоцрахгүй те юунаас ч цоцрахгүй ингээд чамад ингээд дүүрэн сайхан одоо амьдрэх чинь ингээд дүүрэн сайхан байлгах болно гэж хэлдэг. Аа гэтэл яг үнэндээ ингээд олон юм руу ингээд өсч явахаар яг үндсэн гол юмаа дуусгахгүй тийм ээ. Олон газар худаг утгын нүх ухдагтай адилхан нэг газараас нь ч худгаа гаргаж чадахгүй яад бол хангалттай гүнзгий ухаждаггүй байгаа учраас. Тийм учраас энэ завгүй байгч маань болов харин ч эсэргээрээ намайг бүх юмыг дүүрэн бүх юмыг ингэж мэдүүлэх биш харин ч намайг маш олон юм ингээд өдөржингөө ингээд маш их завгүй ажилласан мөртлөө гэд эргээгээд харахад хийсэн юм байдгүй те. Тэгэхээр энэ магадгүй энэ бас завгүй байгчтай холбоотой байх нэ. За дараагийнх нь болохоор зэрэг шаардагч гэж байгаа. Энэ болохоор бүх юмыг тийм төгс төгөлдөр байлгах дуртай. За энэ хүний хамгийн гол танд хилдэг зүйл юу гэвэл хийвэл хийсэн шиг хийхгүй бол бүхий гэж хэлдэг. За тэгээд юм бүхний гимэх зэгцтэй тийм одоо төгс сайхан байлгах санаа та тайван сайхан байж чадна гэж тэнд одоо худал хэлдэг. Тэгэхээр яг үнэндээ бүх юм хизээч төгс байх боломжгүй, бүх юм ингээд эмгэцэгцтэй юм сайхан байх боломжгүй байдаг. А тэгээд харин энэ нь бидрийг улам тайван байлгах биш эсвэл бидрийг маш их одоо стресс түлдэг, ядраадаг зүйл байгаа. За дараагийнх нь болохоор зэрэг тал засагч гэж байна. За энэ тал засагч бас надад нэлээх их байдаг. За энэ тал засагч яадаг вэ гэхээр те хүмүүст маш их туслах дуртай. Хүмүүсийг ат төсөөг байхад нь, гуйгааг байхад нь очиж тусалдаг, аавардаг ийм хүмүүс байгаа. Тэгэхээр эн чинь сайн зүйл юм шүү. Яагаад ингэж эн чинь муу зүйл болчихоо гэхээр зэрэг энэ хүн бусдын төлөө энэ ялангуяа бас ээжүүдэд маш их байдаг л та. Хүүхдийнхээ төлөө, нөхрийнхээ төлөө ингэж явсаар хагаад өөрийгөө орхицсан, гээхдүүлсэн байдаг. Тэгээ бусад таалагдах гэж хэд таалагдах гэж явсараа байгаад өөрийнхөө юунд дуртай, юу хүсдэг, юу надад таалагддаггүй гэдгийг мэдхээ байсан байдаг. Тэгэхэр чи мэдээж хүн л юм чин тэр хэрэгцээ гэж байгаа. Тэгэхэд дараа нь юу гэж гомдлоо гэхээр зэрэг би ингээд бусын төлөө яваад тахад хинч намайг гэхгүй байна. Намайг ойлгохгүй байна гэж гомдлоо. Яг үнэндээ би өөрийгөө ч баг ойлгохоо болцсон байхад бусад хүмүүс яаж намайг ойлгохгүй? Би яг ер нь хин, би юу хүсдгийг, юу дуртай. Энэ хүмүүс ер нь бол ямар ч тийм хэрэгцээгүй болцсон байдаг. Өөрийн гэсэн хэрэгцээ байхгүй. Тэгээд яг өөрийгөө ямар ч хэрэгцээ байхгүй би аягүй те. Юманд тийм амархан одоо хувирдаг, уусдаг, дасан зохицох чадвартай ч гэдэг юм уу. Тэрнгээрээ бас буруу өөрийгөө бодоод байдаг. Гэтэл үндэ яг өөрийн гэсэн ямар ч хэрэгцээгүй болчихсон. Тэгээд мэдээж энэ зүйл нь ерөөсөө өөр хүн болсон байдаг гэсэн үг л дээ. Өөрөө өөрийгөө мэдхээ байсан байдаг. За тэгээд энэ одоо яагаад бас ингэж үсэж байгаа гэхээр багадгүй багтна тийм ээ. Эцэг эх нь айл нэг нь хин нэг нь ч юм уу эсвэл эмээ өвгөө нь хин нэгэн хүн одоо ингэж гомдлоход тийм ээ. Одоо багадгүй тийм биднийг бас үсэхэд нөө ардчлал ялаад тэгээд дэлгүүрүүд маань ажлын байрууд маань бүгд байхгүй болж маш их одоо хэцүү байдалтай байсан. Тэгээд энэ байдлыг одоо хүүхдтэй ингэж хэлээд өрөвдүүлэх гээд хүүхдээсээ ингэж юу авах тусан бид нар хүүхдээ гэмтээч хийтийм байна. Нөгөө хүүхэд нөгөө бяцхан хүүхэд юу гэж боддог вэ? Би энэ ээжтэй тусалчих юмсан, би энэ аавтай тусалчих юмсан, би ингэчих юмсан гэж яваад тэгээд бас ийм одоо бусдад ингээ дандаа таалагдах гэсэн хүн болсон байж магадгүй. Эсвэл хэд их шүүмжилсээр байгаа нөгөө хүүхэд маань тэр хүнд одоо мэдээж тал засаж тэр хүний ая ивэр байж ич л тэр юунд одоо амьд үлдэх боломж нь байсан байж магадгүй. Тэгэхээр тэгэд ийм хүн хизээч сайн удирдахч байж чаддаггүй.
Тэгээд шүүмжлэл ер нь эдгээр хүмүүдэд аль ч ер нь шүүмжлэлд маш дурггүй байдаг. Шүүмжлэлийг ерөөсөө үлээж авдаггүй, маш хүн дээр тусгадаг. За дараагийнх нь болохоор зэрэг хэд сэрэмжлэгч гэж аа. За энэ бол ер нь бол яг аюулаас хамгаалах зорилготой анх үүссэн байгаа. За тэгэхээр зэрэг уг нь бол гэр бүлийнхнийгаа аюул ослоос хамгаалах зорилготой. Тэгээ хүүхдээ ханиа төрчихүүдээ, ингэчихүүдээ, тэгчихүүдээ гэж ингэж бодоод тэр нь одоо бүр ингэдэ хит ингэдэ түгших, тэ бүр санаа сэтгэлэл нөлөөлж ингэж бүр эмгэг хүртэл болох боломжтой байдаг. А тэгсээр бид нар илүү нөгөө нэг муу зүйлд илүү их анхаарлаа тавьс хандуулснараа тэр муу зүйлийг нөгөө таталцлын хууль гэж байдаг, тэ. Тэгэхээр муу зүйлийг татаж магадгүй юм. Ханьч тэгэхээр эсэргээрээ байх ш, нөгөө нэг бид нэг аюулгүй тайван байлгах гэсэн байна. Эсэргээрээ болж таар. За дараагийнх нь зайлсхийгч. За энэ зайлсхийгч байна болохоор бидрийг юу гэж хэлдэг гэхээр таныг тийм нэг муу сөрөг зүйлээс ангид таныг тайван сайхан аюу тийм эерэг байлгах болно гэж хэлдэг. За тэгээ тийм учраас бид нар одоо хэцүү харилцаанаас зугатаадаг, хэцүү ажиллаас зугатаадаг, ингээ тайван сайхан байх гэдэг нь шүү дээ, тийм ээ. А тэгтэл нөгөө нэг цасан бөмбөгтэй ижилхэн ингээ нөгөө нэг жижигхэн байсан асуудал чинь нөгөө нэг өнхрөн өнгөрсөөр аваад маш том асуудал болж бид нарыг одоо тэр маань одоо дэлбэрч, тийм бид нарт зүгээр жижигхэн байсан юм маш том асуудал болдог ба. Яг бид нар бас боддог л доо. За яг хоёуныг хойшлуулад ингээд зүгээр энэ хэцүү харилцаанаас ингээд төр зурхандаа ингээд хүн төрөөд ингээд холдоод ингээд зайлсхийчих юм бол ингээд аяндаа асуудал маань ингээд шийдэгдчих байхаа гэж боддог. Аа тэгтэл тэр нь тийм биш. Тэгээ дандаа юмыг ер нь бол цагийн тулгадаг, тийм ээ? Дандаа цагийн тулгадаг зүйл байгаа. За дараагийнх нь болохоор зэрэг хохирогч. За энэ бас маш их сонирхолтой сүүдэр хүн байгаа. За энэ сүүдэр хүнийг би анх бас айгүй шүүмжлэлтэй хандж байгаа юм л та. За ингээл ямарваа нэг юм дандаа ингээд хохирогч болдоол ингээд явж идэх тэр хүмүүсийн талаар би жоохон бас нэг сөрөг тийм мэтгэл өрөмшөлттэй байсан. Тэгтэл яг үнэндээ надад бас хохирогчийн юу маш өндөр байсан. Сүүдэр хүмүүс маань маш өндөр бас айгүй тийм зарим сүүдэр хүмүүс ингээд огт мэддэхгүй мөртлөө маш сайн нуугадаж бидрийг ингэж хорлож чаддаг байна. За тэгээд энэ хохирогч ялангуяа за үүр дээрээ жишээ авахад Нэрсээ жоох намсгаад өгдөө, би энэ хичээлээ сонсох байна. За iPhone дуугаа хаах боломжтой байна уу? За энэ спи мьют хийх боломжтой байна уу? За баярлалаа. Заа тэгээд энэ хохирогч болохоор зэрэг миний бодолд маш их байдаг байсан. За хүн ер нь өдөрт нэг 40 мянгаас 60 мянган бодол бодд тийм байна л да, дунджаар шүү. Бүр их бодолтой хүмүүс энэс ч их байх. За тэгээд энэ бодол дотор чинь бараг 80% нь дахин боддог бодол гэж байгаа. За энэс 60-аас дээш хувь нь сөрөг бодлоод гэж байгаа. За тэгэхээр энэ бодол дотор чинь нөгөө нэг намайг тэр үед тэгжээсэн, энэ үед ингэжээсэн, энэ надад тэр үед тэгж хэлсэн гэдэг ийм нөгөө нэг гомдлоод байгаа даа шүү дээ, тийм гомдол байна. Сөрөг сэтгэл хөдлөл одоо нөгөө мэдрэмжүүд байна, нөгөө нэг үгүй яддагч гэдэг юм уу, дургу хүмүүсээ ингэ дахин дахин боддог. Тэгэд энэ бодлоо ингэ анзаараад үтсэн чи дандаа би өөрөө хохирогчийн дүр тоглож исэн. Яагаад би хохирогчийн дүр тоглосон бэ гэхээр магадгүй би одоо өөрийгөө хамгаалах, нөгөө хүнээ буруутгах зорилготой гарч юм уу? Тэгээд би өөрөө хохирогч болоод яваадсан байна. За тэгэхэд энэ маань мэдээж намайг маш их одоо хүнд байдал, тэ стресс, одоо нөгөө нэг тийм сөрөг мэдрэмжүүдийг надад маш их мэдрүүлдэг. Тэгэхэд би тухайн бодлыг дахиж бодоод энд үнэхээр би хохирогч байсан уу? Үнэхээр ингэдэг олон талаас нь ингэдэг тухайн нөхцөл байдлыг ойлгох гэж хичээгээд ойлгоод ингэдэг юу хараа зэрэг би өөрөө хохирогчийн дүр тоглохоосоо би болохоор шийдсэн. Тэгэнгүүт нөгөө нэг маш олон ботал намайг ингэж зовоож исэн тэр бодлоод манд байхгүй болсон. Тэгсээрээ би маш их амар тайван байдал мэдэрсэн. За тэгээд яг уу ерөнхийдөө эдгээр зүйлүүдийг дараа нь ингээд ойлгоод мэдсэний дараа хүмүүсийн нөгөө нэг тийм сүдэр хүмүүсийг харж эхэлдэг. Аа энэ хүн хохирогчийн дүр тоглоод байгаа юм байна. Аа ингэж байгаа юм байна. Тэгээд байгаа юм байна гэдэг. За тэгээд энэ хохирогчийн дүр яаж үүсдэг вэ гэхээр магадгүй
Магадгүй бид нар ингээд хүүхдтэй ерөөсөө анхаарал тавьдаггүй. Тэгээд хангалттай анхаарал тавьдаггүй. Тэгээд өвдөх ч юм уу ямар нэгэн асуудалд орох үед нь бид нар анхаардаг. Тийм ээ? Анхаардаг. Тэгээд тэр хүүхэд тэр өвдчихөөрөө ээжийн хайр халамжийг аваад ахаараа өө ин чин наад жаргал юм байна, энэ чи хайр юм байна гэд. Тэгээд нөгөө хайр халамжийг өшөө их илүү их мэдрэхийн төлөө мэдрэхийн тулд өөрөө нүг ухамсараараа биш бүр тэр даалт ухамсарт тэр юугаараа те зөнгөөрөө гэх юм уу өвдөж эхэлдэг. Тэгээд маш бие муутай хүүхэд болох боломжтой байдаг. Яагаад гэвэл тэр хүүхэд хайр халамж те эсвэл асуудал муу хүүхэд болох тийм ээ муу хүүхэд болох. Тэгэхээр яад үл илүү халамж хайр ирээд иш тэр үед. Тэгэхээр тэр багадгүй халамж хайрыг авахын тулд асуудалд ордог, хохирогч болдог ийм асуудлууд бас байж болно. За дараагийнх нь болохоор зэрэг hyper-rational буюу хэт ухаалаг гэж байна. За тэгэхээр зэрэг энэ хэт ухаалаг байх нь бас асуудал. Асуудал. Яагаад тэгэхээр энэ хүн болохоор ерөөхдөө нэг тийм зүрх сэтгэл нөө бусдыг инэрч хайрлах, өрөвдөх, өөрийнхөө оронд тавьж үзэх гэсэн энэ юмуд байхгүй. Ингээд юмыг дандаа логикоор бодож дандаа нэг асуудалд хандахаараа энэ бас өөрөө буруутдаг. Бид нар хүн, бид нар угаасаа төгс биш хүн, тийм ээ? Бид нар одоо энэ маш их энэ одоо өөрт мэдрэгдэж байгаа энэ мэдрэмжүүдийг хаачихсан гэсэн үг. За, тэгэхээр заримдаа бид нар ингээл нөгөө нэг асуудлаа зүгээр ингээд ярилцаад ингээд онгойлгох ч юм уу ингээд үед тэ өө тэгвэл хичгүй яс ингээд хичгүй яс чи ийм юм чи ингээд юу ачихгүй гэж шүүмжилдэг байна шүү. Тэгэ заримдаа энэ хит ухаалаг хүн заримдаа бидэрт ингээд тийм одоо тийм бас хэцүү мэдрэмж төрүүлдэг те. За тэгэхээр зэрэг за энэ дээр за тэгэхээр зэрэг эдгээрүүдэд яаж үүссэн юм бэ гэхээр зэрэг анх бидрийг амьд үлдэх оршин тогтноход бидрийг хамгаалж ирсэн. Бидрийг хамгаалах зорилготой байхна шүү дээ сүдэр хүмүүс байна. Гэхдээ эдгээр сүдэр хүмүүс байна хит их тэ хит их байхаараа бид нар нөгөө нэг тухтай бүсээсээ гарч амжилт нөөсөлт дивжилт нөгөө ааз жаргалыг бид нар бидрэх ёстой байтал одоо энэ эдгээр бидрийг хамгаалагчуд маань ингээд өндөр байснаар бид нар тэр одоо дараагийн шатруугаа орч чаддгүй гэсэн үг. Дараагийн түвшин рүүгээ орч чаддгүй гэсэн үг. Тэгэхээр эдгээр сүдэр хүмүүс маань бидэрт хэрэгтэй юу гэвэл хэрэгтэй, байх ёстой юу гэвэл байх ёстой. Гэхдээ хэр их вэ? Хэр одоо яг нөө тийм хязгаараас юусоо хэтрүүлж болохгүй гэсэн. Ер нь биднэрт бидэр чинь бас өөр өөр гэсэн мэдээж юу байгаа, хэрэгцээ байгаа, тусламж байгаа. Гэхдээ эдрийгээ биднэр бидрийг удирдах биш. Бид нар эдрийг удирдах хэрэгтэй байхгүй юу? Тэг мэдрэмжэндээ бид нар удирдахтаас илүү мэдрэмжээ бид нар мэдрээд тэр ялгаа бис сөрөг мэдрэмжийн талаар хэлж байгаа. Сөрөг мэдрэмж бид нарт мэдрэгдчихэд маш хэрэгтэй. Бид нар энэ мэдрэмжийг мэдрэх ёстой. Гэхдээ бид нар энэ мэдрэмжээр удирдуулагдаад байж болохгүй. Бид нар энэ мэдрэмжийг өөрсдөө удирдах ёстой л гэсэн юм ба. За тэгээд саяны миний ярьсан зүйлүүдийг сорил байдаг. Энэ сорилыг бөглж үзээд таны аль сүдэр хүн одоо таныг хамгийн их удирдах таныг хойш татаж байна вэ гэдгийг мэдэх боломжтой. За энэ хүний хувьд захиргаадагч, зайлсхийгч, тэгэхэд сэрэмжлэгч, мөн тал засагч маш өндөр байх тийм ээ. За хэрвээ таны одоо энэ төгс байгч одоо энэ шаардагч маань өндөр байвал тэгээд энэ бас нөгөөний тийм зан төрх мөн чанар бодлоодыг мөн энэ бичсэн байгаа. Тэгэхээр та энэ эдэртэй бас санал нийлж гэнэ үү гэдгээ харах боломжтой байгаа.
За би энэ болгоныг орчуулчихсан байгаа. Тэгээд дараа нь танд хэрэгтэй гэвэл өгч болноо. Англи хэлтэй хүмүүс нь бас англиар ойлгочих болно. За тэгэхээр энэ сүүдэр хүмүүс байна. Бидний болохоор мэдрэлийн тогтолцоо боё одоо энэ лимбик систем одоо энэ булчирхаанууд илүү их байрладаг зүүн тархинд байрласан байдаг. Харин энэ мэрэгэн ухааны тархи маань болохоор одоо бидний өрөвч нэмжэн сэтгэл өрөвдөн хайрлах хэсэгтээ илүү буюу баруун хэсэгт илүү их байрладаг. За тэр нь болохоор зэрэг дээд болон урд тархины одоо тархи маань нөгөө нэг араасаа ингэж хөвчөж байгаа шүү дээ, тий? Хойноосоо хөвчөж байгаа. Тэгэхэд урдаа энэ одоо тий тухны ард төгсч одоо хөвчөж дуусдаг байгаа. Тэгэхээр сэж тархи маань илүү дүнд тийм сүүл дээгүр болон сүүл хэсгээрээ тухны энэ ард хэсэгт илүү байрладаг болвол сүүдэр хүмүүс маань болохоор зэрэг илүү дүнд сармагчин тархи буюу бид нар хэд өөрийгөө хамгаалах энэ тархи тий талдаа илүү их байралтай байт юм байна. За тэгэхээр энэ сүүдэр хүмүүс маань болохоор таныг хоёулаа энийг энэ сүүдэр хүмүүс бай, мэрэгэн хүмүүс бай, хоёулангийн бидрийг үр бүтээмжтэй, амжилттай байхад одоо мотивашн буюу итгэвчүүлж өгдөг. Харин сүүдэр хүмүүс маань таныг сөрөг сэтгэл хөдлөлөөр сэтэлжүүлдэг. Сөрөг сэтгэл хөдлөлөөр. Харин мэрэгэн хүмүүс маань таныг эрэг сэтгэл хөдлөлөөр таныг өдөөдөг. Тэгэхээр та бол хоёуланд нь өдөөг. Гэхдээ та айдас, стресс, уур хилэн, тийм ээ? Гэм буруу, гэмшил, ичгүүрээр тэгээ өөртөө ихтгэлгүй байдал. Тэ энийг одоо нуух зорилготойгоо ч юм уу. Эний эсрэг бид нар ингэж айдсаар сөрөг сэтгэл хөдлөл буюу айдсаар бид нар сэтэлжүүлдэг байна шүү. Тэгэхээр та одоо яг хүүхдтэйг ажиллаж байгаа бодоорой. За хүүхдт маань хүүхдтэй өгөн бид нар хичээл хийх гээд байгаа шүү дээ, тийм ээ. Тэгвэл даалгаврыг хийлгүүлэх гээд байна. Тэгэхээр бид нар хүүхдтэй одоо айдсаар сэтэлжүүлж гин үү? Эсвэл эерэг сэтгэл хөдлөлөөр сэтэлжүүлж гин үү? Та хүүхдтэй юу гэж хэлдэг вэ? Даалгавраа хийхгүй бол яа гэж хэлдэг үү? Даалгавраа хийвэл яа гэж хэлдэг үү? Бодоод үзээрэй. За тэгэхээр бид нар эрэг сэтгэл хөдлөлөөр таныг те өрөвч, дэмжин сэтгэл, сониуч зан, бүтээлч байдал, өсөлт, тэмүүлэл, зорилгоор хүүхдгийгэ яах нь вэ? Өдөөх нь шүү дээ, тийм ээ. Тэгэхээр бид нар мөн яг адил одоо ингээд хэдий за энэ бас юу гэсэн байна л да. Сүүдэр хүмүүс энэ хоёр маань хоёулаа одоо даалгаврыг хийлгэж чаддаг. Хоёулаа даалгавраа хийлгэж чаддаг. Хоёулын одоо хичээлийг хийлгэж чаддаг. Хүссэн юмдаа хүрч чаддаг, тийм ээ. Магадгүй тэрийг амжилт гэд нэрлэлчээ. Амжилтанд хүрч чаддаг, хүрэгдэг бид нарыг. Гэхдээ гол ялгаа нь юунд байдаг гэвэл аз жаргал төрдөггүй. Амжилтанд хүрсэн ч гэсэн аз жаргал төрдөггүй. Бид нар тэр амжилтанд хүрэх юм бол бид нар аз жаргалтай болно гэж бодоод байдаг. Гэтэл та бүхэн бас мэдж байгаа бах маш олон амжилттай явж байгаа мөнгөтэй баян хүмүүс амиа хорлох тохиолдол байдаг шүү дээ. Тэгээд тэр хүмүүс манд аз жаргалгүй байна. Магадгүй тэр хүмүүс манд сөрөг сэтгэл хөдлөлөөр сөрөг энэ айцсар амжилтанд хүрсэн байж болох юм. Харин та мэрэгэн ухааны хүчээр амжилтанд хүрээд зогсохгүй. Энэ болохоор зэрэг юм аа. Бас энэ нөгөө нэг сүлийн үеийн бас нөгөө нэг позитив юу байлаа. Бас нэг эерэг сэтгэл хөдлөлийг судалсан номон дээр бас байсан. Тэр бас энэ амжилтыг судлаад үзсэн чинь амжилттай хүмүүс аз жаргалд хүрдгийм үү? Аз жаргалтай хүмүүс амжилттай болтгийм үү гэдэг дээр одоо хариулт олсон байгаа. Тэгэхээр энэ амжилтанд хүрсэн хүмүүс ч аз жаргалтай байснаараа аз жаргалтайгаар дуртай юм яснээрээ амжилтанд хүрдэг юм байна гэдгийг ойлгосон. Тэгэхээр бид нар нөгөө нэг аз амжилтанд хүрэх юм бол аз жаргалтай болох биш. Бид нар эхлээд аз жаргалтай байх юм бол амжилтанд хүрнэ шүү дээ. Хамгийн гол ялгаа нь тэр аз жаргал маань болохоор зэрэг юм тогтмол урт хугацаатай үргэлжилдэг. За бидрийг болохоор зэрэг
Бид нар одоо яг нөгөө нэг тэмэр реклам зар сурталчилгаанд одоо жоохон хуурдагддаг. Тэр нь юу гэсэн үг вэ гэхээр, за чи энийг л авчих юм бол чи аз жаргалтай болох гээд, ингэч хэл юм бол аз жаргалтай л гэдэг. Бид нар өөрийнхөө нөгөө аз жаргалд юу тавьдаг вэ? Нөхцөл тавьдаг. Энэ бол бидний хамгийн гол алдаа. Ингэчих юм бол аз жаргалтай болно гэдэг бол энэ нөгөө сүүдэр хүмүүсийн хамгийн том худал үг байгаа. За тэгэхээр сөрөг сэтгэл хөдлөл танд сайн уу? За тэгэхээр өвдөлт танд сайн уу? За би нэг ерөөхд нь бас руу хэлсэн байгаа. Өвдөлт танд хэрэгтэй юу? За тэгэхээр энэ мэдээж бидэнд өвдөлт хэрэгтэй. Бид нар өвдснөөрөө маш хурдан халуун зуухнаас гараавч бид нар гараа түлэгдэхээс хамгаалдаг шигтэй. Тэгэхээр зэрэг энэ маань хэрэгтэй. Гэхдээ хэр удаан бидэнд хэрэгтэй? Хэр удаан энэ мэдрэмжийг мэдрэх хэрэгтэй вэ гэхээр, магадгүй 1 секунд анхааруулах дохио болоход л хэрэгтэй хана. За тэгэхээр сөрөг сэтгэл хөдлөлтэй байх нь, за бүгдээрээ, за хүний тарих байша тийм ээ, түрүүн би бас тархины талаас жоохон тайлбарлах гэж оролдсон. Тэгэхээр яадаг вэ гэхээр, зэрэг хүний тарих юм хоёр хэсэгтэй байх нь тийм ээ. За тэгээд яг энэ сөрөг мэдрэмжтэй, энэ айцыг мэдэрсэн үед бидрийн нөгөө нэг одоо сониуч зан, өрөвч сэтгэл, бүтээлч байдлаар сэтгэх, төвлөрөх юмыг том зургаар нь харах гэсэн ийм чадваруудыг үгүй хийдэг. Буюу энэ тархиргын орох нүг хаачдаг байгаа. Хаадчдаг. Тэгэхээр ийшээ оролт боломжгүй. Тэгэхээр нөгөө хүүхэд ингээд айцсан, уйлцсан бай, уйлж байгаа ингээд айгаад айцтай маш тийм сөрөг сэтгэл хөдлөлтэй байхад бид нар хичнээн одоо ухаантай зүйл хэлээд өчнөө юу яагаад ингээд учрыг ойлгуулах гад байх ямар ч хэрэгцээ байхгүй. Яагаад гэвэл тэр хүүхд угаасаа хүлээж авахгүй. Үний тарихтыг гэж. Тэгэхээр за бүгдээрээ нэг юу яа л да. Жишээ авъя. За ингээд та ингээд хичээлээ үзэж сонсож магадгүй таны яг ингээд ширээн дээр чи аалз гараад ирлээ гэж бодъё. Та аалз гараад ирэхээр яах вэ? Яг энэ надад бас болсон л байгаад аалз гараад ирсэн. Тэгэхээр энэ аалз гараад ирэхэд би айн, тийм ээ? За энэ тохиолдолд би гурван үйлдэл хийх боломжтой. Нэгдүгээр би хөшчдөг, хөшөөд ингээд гөлрөөд ингээд одоо хөдлөх чадхаа байждаг байж болно. Эсвэл би цухтаач болно. Эсвэл би алгаа дайрч болно. Тэгэхээр дайрах, цухтах, эсвэл хөшөө зогсчихдаг ийм гурван үйлдэл гардаг. Тэгэхээр энэ үед бид нар нөгөө нэг бусад нөгөө тархины үйл ажиллагаанууд маань хаагдчихдаг юм шүү. Тэгэхээр бид нар энэ сөрөг сэтгэл хөдлөлөөр амьдралд одоо удаан стресстэй яваад байх юм бол бид нар нэг бол цухтаадаг байх нь байна. Нэг бол тулалддаг байх нь байна. Нэг бол зүгээр ингээд гүлрөөд гүлийчдэг байх нь шүү. За тэгэхээр зэрэг бидний хамгийн гол зүйл хийв яах вэ гэхээр, зэрэг нь хорлогчтой сулруулах буюу эхлээд бид нар энэ төрөний нөгөө хэмний хилээд байсан сөрөг сэтгэл хөдлөлүүдийг мэдрэх юм байгаа эхлээд. Мэдэрч байгаагаа мэдэрнэ. За би одоо ингээд бид нар чигээд ууртай ууралцсан гэдгээ ч мэдхгүй ингээд тэрнгүүрээ удирдуулагдаад яваад идэг штеп. Тэгэхээр зэрэг тэрийг анзаарах нь вэ? Өө би ууралчлаа. Ада сэтгэл хөдлөл мэдрэгдчихэд би энэ уур, эсвэл энэ айдас, эсвэл энэ санаа зовлт энэ юутай холбоотой вэ? Би яагаад ингэж уурласан бэ? Юу намайг өдөөсөн бэ гэдгийг ботч олно. За тэгэхэд нөгөөт чинь юутай холбоотой байна? Нөгөө би хүлээн зөвшөөрөх гээд байгаам уу? Би эсвэл яах гээд байгаа юм те? Би юм өөрийнхөөрөө байлгах гээд байгаам уу гэдгээ юу яагаад миний надад ямар сүтэр хүн гарч ирч намайг удирдах вэ гэдгийг нь таньж мэдэх хэрэгтэй. Тэгэнгүүт нөгөө сүтэр хүн чинь танигдангуута нөгөө амар том намайг удирдах гэснаа бүр ингэ жижигэрчдэг. Тэгээ би тэрийг олж мэдээд, аа чи надад ингэж худлаа. Нөгөө нэг бидний нөгөө нэг даалт ухамсарт нөгөө нэг буруу ихтгэл өнөмчлөд байгаа штэ тий. Тэдрийг чи нөгөө нэг батлах гэж оролдог. Тэгэнгүүт нь бид нар тэрий чи өө эн чи юм штэ тийм штэ гэж мэдсэн. Тэгээд тэр дотор те одоо чи мангар, чи тэнэг, чи бусдаас дутуу, чи үн цэнтэй биш, чи хөөрхөн биш, одоо юу гэдэг чи хайрлуулах эрхгүй гэсэн энэ нөгөө нэг бидний нөгөө нэг энэ хорлогчд энэ
сүдэр хүмүүсийн бидэрт итгүүлцэн байгаа. Тэр зүйлүүдийг яриад байждаг. Тэгэнгүүт нөө үгүй штэ, тийм биш штэ. Тэгэнгүүт нөгөөдөг чинь нөгөө бодол чинь жижигрээд байх болчдөг. За тэгэнгүүтээ дараа нь бид нар мэрэгэн ухааны нөгөөний таван хүч гэж байгаа штэ, тий. Энэ хүчүүдийг бид нар ашиглаж хэлдэг тухайн асуудал. За тэгэхээр энэ ингэж бид нар шилжиж байгаа бид нар нөгөө түрүү нөгөө айсан айцтай нөгөөний байдлаасаа бид нар мэрэгэн ухааны юу шилжиж байгаа. Энийг бид нар өөрийгөө удирдах буюу энийг пику тархи маань шийддэг. Би аль тархиараа удирдуулах вэ гэдэг шийддэг. Тэгэхээр энэ одоо бидрэг өөрөө өөрийгөө удирдах энэ булчин хөгжүүлэх одоо юм хичээл байгаамаа. За тэгэхээр магадгүй өмнө одоо ингээд уурлаад тэг хүүхд рүүгээ ингээд уурлаад дүрс хийж уурлаад тэгэнгүүтээ цохиод авдаг ч юм уу, эсвэл яд ярилцдаг ч юм уу, загинчдаг ч юм уу, шүүмжилчдаг ч юм уу, ингээд ийм асуудлууд ингээд гараад исэн. За тэгээд энэ асуудлаа би ингээд зогсоочий гэхэд яах вэ? Нөгөө нэг уур гэдэг юм чи нөгөө нэг тэг юу чи ингээд ерөөсө хэдхэн секундын дотор л ингээд зүдэд л болตก зүйл байгаа аахгүй юу? Тэр ингээд зүдэд болตก зүйлийг би ингээд уурдчилж ингэж зогсоож өөрийгөө хянж удирдах чадахгүй байсан. Аа тэгсэн чинь энэ юутай холбоотой гэхээр ерөөсөө энэ тархины булчингаа хөгжүүлэхтэй холбоотой. Хэрвээ би тархиныхаа булчин хөгжүүлчих юм бол өө би ууралж шүү. За би энэ ууралж байгаа үедээ би ингэж муухай үг хэлж хүүхд рүүгээ гар хүрэх ч юм уу те ийм зүйлийг юу яахгүй шүү гэдэг би удирдах чаддаг болч. Өмнө нь болохоор ойлгоод байгаа хэрнээ амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй байгаа гэсэн. За тэгэхээр мэрэгэн ухааны тарих маань болохоор зэрэг за энд яг нөгөө нэг яг юу байдаг вэ гэдэг талаар байхгүй байна. За тэр ерөнхийд бол бидэрт эрэг сэтгэл хөдлөлийг мэдрүүлдэг, амар хамгаалалтын тайван байдлыг мэдрүүлдэг. За тэгээд маш амар хамгаалалтын тайван болдог. Тэгээд юмыг тодорхой том зургаар нь хардаг, бүтээлч байдал маш их хэсдэг тий. Тэгээд том зургаар нь хардаг. Гэх мэтчлэн одоо өгүүлдэл гаргадаг нь энэ бэрхүү ухааны тарих баамаа. За тэгэхээр нөгөө мэрэгэн хүн чинь ингээд ямар ч асуудалд ингээд айгүй тайван сайхан ингээд эргээр юмыг дандаа нөгөө болохгүй зүйл нь биш дандаа болж байгаа зүйлийг ингээд хардаг болох нь шүү дээ. За тэгэхээр мэрэгэн ухааны төлөв юу гэдэг вэ гэхээр зэрэг бүх үр дүн нөхцөл байдлыг бэлэг болон боломж болгон хувиргаж болно гэдэг. За энэ маш чухал төлөв. За би одоо ерөнхийдөө ингээд бид нар нөгөө боддог штэ тий. За энэ миний өстө муу тал тий сөрөг тал одоо гэж боддог зүйл мэн. Аа миний үндэ давуу тал байж болох юм. Давуу тал байж болох. Тэгэхээр энийг би мэрэгэн ухааныхаа тархийг хөгжүүлснээр өөрийнхөө тэр сул талыг хүртэл давуу тал болгоод бэлэг болон боломж болгож хувиргах боломжтой. За би нэг азарганы төгсөөр ярьж өгье. За энэ болохоор хэдтийн гүн ухаан жоохон хурдан ярьчихдаг бол арай утга болоод. Хэдтийн гүн ухааны одоо төгс гэж ойлгож болно. За энэ яадаг вэ гэхээр зэрэг. За хэдтийн нэгэн тосгонд нэгэн мэрэгэн өвгөн байжээ. Тэр мэрэгэн өвгөн маш хурдан удмын маш ухаантай азархтай байсан бэ. За тэгээд ацархан тухайн орон нутагт болсон тэмцээнд уралдаад төрүүлжээ. За тэгэхэд төрүүлэлт нь нутаг орныхан болон айл сахалтайхан өвгөн дэрч баяр хүргэсэн. За хаста таны мэрчин эргүүн байрыг эзэллээ. Баяр хүргье гэд эрэхтэн нөгөө өвгөн чинь сайн зүйл болсон уу муу зүйл болсон уу гэдгийг хэн мэдхэвдэ гэжээ. Тэгэд хүмүүс гайхаад азархан төрүүлчээд байхад яагаад сайн зүйл болсон нь муу зүйл болсон нь гэдэг хэн мэдхэвдээ гэж хэлж байгаа юм бол тоо гэж буцчээ. За тэгээд удалгүй байжтал нөгөө хүмүүнийг маш хурдан мэн сайхан азархтай гэж мэдсэн хулгайчид ирээд азархыг нь хулгайлчих. Тэгтэн нөгөө мөдийг сонссон нутаг орныхан болон айл сахалтынхан өвгөнд ирээд оста харамслаа зүйл болжээ гэд одоо уу гашуугийн хуваалцаар ирэхтэн нөгөө өвгөн чинь сайн зүйл болсон уу муу зүйл болсон уу гэдгийг хэн мэдхэвдэ гэжээ. Тэгээ нөгөө нутгийнхан гайхаад
Атуу хаалцчаад яагаад сайн зүйл болсноо муу зүйл болсноо хэн мэдэх вэ гэж хэлж байгаа юм бол та боцчих. За ингээд тэгээд удалгүй нөгөө хулгай талт алдагдсан байсан азраг нь маш ухаантай, маш хүчтэй азраг байсан тул нөгөө дээрэмчдээс чинь цухтагаад гэрээ олоод ирсэн. За гэрээ олж ирэхдээ замаараа байсан зэрлэг одоо адуу гүүг хураагаад ирсэн. Тэгээд бүр улам олоолаа олоод ирэхтэн нөгөө нутгийнхан баяр хүрэхээр нөгөө өвгөн дээр очиход нөгөө өвгөн чинь сайн зүйл болсноо муу зүйл болсноо гэдэг хэм итгэвдэ гэжээ. За тэгээд удалгүй нөгөө зэрлэг адууга сургахгаад хайртайгаа зөвхөн сургаж хагаад унаад морноос унаад хөлөө болчих. За тэгт нөгөө хүмүүс чинь бас ээ халаг гэж хайртайгаа зөвхөн чинь тахир дутуу болчих вий дээ гэж санаа зовхт нөгөө хүн чинь сайн зүйл болсноо муу зүйл болсноо гэдэг хэм итгэв дээ гэж. За наа тэгэхэд За тэгээд удалгүй байж тал энэ тосго маш юм маш олон зүйл болдог тусан байж таарсан байна. Тэгээд дайн болоод тэгээд дайнд цэрэг татах насны тэгээд бүх хүүхдүүдийг цэрэг татсан. Тэгээд хүүн хөлөө овголцсон байсан болохоор цэрэг татагдалгүй дайнд явлгүй үлдчихэ. За тэгээд мэдээж тэрнээс хойш те сайн зүйл болсон ч муу зүйл болсон ч ер нь нутаг орных нь тэр хүнд баяр баясал уу гашуу альтыг ч одоо мэд үргэхээ болсон байна. Учир нь өвгөн юу гэж хэлэхэд тэд мэдчихэж байгаа сайн зүйл болсон уу муу зүйл болсон уу гэдгийг хэн мэдэх вэ гэжээ. За тэгэхээр асуулт аль үзэл баримтлал нь үнэн бэ? Хорлогчд буюу сүүдэр хүмүүс тийм ээ. Энэ бол муу. Нэгэн ухаан энэ бол бэлэг юм аа гэж. А та бүхэн дараа бүрэн хариулаарай. За тэгэхээр таны итгэж байгаа зүйл үнэн болдог. Тэгэхээр аливаа нэг юм сайн зүйл гэж байхгүй, муу зүйл гэж байхгүй. Та тэрнийг сайн зүйл гэж хүлээж авах юм бол тэр сайн зүйл. Ариу та тэрийг муу зүйл гэж хүлээж авах юм бол бас л таны зөв тэр бол муу зүйл байх нэ. За энэ дээр би нэг тархины мэдрэлийн систем оо мэдрэлийн систем зургийг тавьсан байна. За бүгдээрээ төсөөлж үзье. За энэ зүүн гар талд байгаа нь хорлогч буюу оо сүүдэр хүмүүс юм оршдог хэсэг гэж үзье. Энэ баруун талд байгаа нь мэрэгэн ухааны одоо ихсэг оршдог хэсэг гэж үзье. За тэгэд за ямар нэг юм боллоо. За юу болж болох вэ? За бүгдээрээ машин бариад зам дээр явжлаа. За тэгэхэд ямар нэгэн үйл явдал болноо. Тэгэнгүүт бид нарт нөгөө сэтгэл хөдлөл мэдрэгдэн тийм ээ. За сэтгэл хөдлөл мэдрэгдэнгүүт энэ бид нар нөгөө нэг ингэдэ дандаа юмыг ингэдэ дандаа шүүмжлэлтэй сөрөг талаас нь аливаа юмд хандлаа сурцсан байвал ингэдэ асуудал боллоо. Шууд ийшээгээ мэдээлэлээ дамжуулаад ингэдэ дандаа одоо сөрөг мэдрэмжээр энэ асуудлыг шийддэг болчихно. Тэр энэ одоо холбоос маш хүчтэй болоод бараг хурдны зам болоод тэгээд бид нар бараг энийг бодлохгүйгээр шууд гэл сөрөг юугаар асуудлыг шийдвэрлэж идэг. Тэгтэл бид нар одоо энэ тархиныхаа булчинг хөвчүүлснээр энэ сөрөг бодлыг бид нар энчээ ингэж цогсоогоо тэ аль сэтгэл хөдлөл аль тархиараа шийдвэрлэх үү гэдгийг бодож хагаад мэрэгэн ухааныхаа хүчээр шийдвэрлэж болно. За нөгөө замын жишээ авахад одоо бид нар ингэ зам дээр явж идэл кинт хажуунаас машин одоо ингэ дайраад ороод ирлээ гэж үү тийм ээ. За тэр үед яах вэ? Мэдээж таны нөгөө нэг найз танд төрнө. Яг мөргөлдөхгүй яг ингэж байгаа та мэдээж тором заг шиг гэдэг ч юм уу. Яг тийм ямар нэгэн байдлаар ингэ танд маш их айц төрнө. За ингээд айц төрөнгүүт бид нөгөө өмнөх нөгөө нэг сөрөг сэтгэл хөдлөлөөр өдрүүдээ сурцсан бол яах вэ? Ямар хүн байр чинь яаж ичи мангар юм уу галзуу юм уу чи гэдээ юу ачлааш тэгэл. Тэг хажуугаар нь өнгөрөхдөө чигнаалаа дарддаг ч юм уу хааза гişигдэг ч юм уу дунд хуруугаа гаргадаг ч юм уу те бид нар одоо ийм юу өгдүүлэх боломжтой. Тэ сөрөг сэтгэл хөдлөлөөр бид нар өдрөд боломжтой. Нэг урд хойноо ороод хөдөлдөг ч юм уу те. Тэгтэл бид нар энийг бидрээд мэрэгүү ухааны хан дарахаа хөгжүүлж болно. За тэгэнгүүт нөгөө нэг хамаг гар хөл нөгөө нэг юу чи ингэж бүр ингэж салгалцсан байгаа шүү дээ. Яг ингэ нөгөө машин ингээл яг ингэ хажуугаар ороод ирлээ л гэж бодход тэгэл хамаг юм чи салгалцсан гэдэг бүр ингэ тийм болцсон байдаг шүү дээ. Тэгэнгүүт бид нөгөө нэг тасгалаа хий. Тасгалаа хийгээд өөрийгөө тайван болгоно.
Тэгээд тайван болгоод энийг дараа нь мөргэн ухааныхаа яваар. Мөргэн ухааныхаа хүчээр бид нар асуудалд хандаж болно. За тэгэхээр зэрэг энэ бидэрт ямар давуу талыг өгдөг вэ гэхээр бид нар ямар нэгэн дараа дараагийн юм асуудалд ингээд орно штэ. Асуудалд ороод ингээд айсан сандарсан үедээ бид нар энэ одоо айсан сандарсан мэдрэмжээсээ маш хурдан гарч чаддаг, өөрийгөө тайвшруулж чаддаг, гүнзгий амьсгаа аваад ингээд юмыг эрүүл саруул ухаантаар ингээд бодох чадвартай болдог. Тэгэхээр зэрэг энэ чадвар манай хүүхдүүд байна ямар их хэрэгтэй вэ? За бүгдээрээ 10 минутын. Тэгээ ер нь бол энэ асуулыг ерөөсөн 10 секунд танд хэрэг болно. За та одоо хамгийн амархан нь болохоор зэрэг та ерөөсөө эрхийн хуруу болон долоовол хуруугаа хооронд нь ингээд имрээд үзтээ. Ингээд имрэх үед таны хурууны хээ танд мэдрэгдэж байгаа хоёр гараараа та ингээд эрхийн болон долоовол хуруугаа хооронд нь имрээд. Ингээд таны хурууны хээ мэдрэгдэж байгаа. За та энэ одоо энийг та өөрөө удирдах ингээд хийс тохиолдолд таны тархины чинь нөгөө төрөний миний хэлдэг мөргэн ухааны хэсэг идэвчжээдэг. За тэгэд энэ тасгалыг хийгээд MRI буюу CT scan-аар 8-7 хоногийн дараа тархины зураг авахд тэгэд хүний мөргэн ухааны төрөний миний хэлдэг хэсгүүд идэвчсэн, хөгжсөн байгаа нь судалгаагаар батлагдсан. За тэгэхээр яг нь тухайн үед жолоо барьж исэн бол та машиныхаа өрүүлгийг мэдрэх нь вэ, хөлөө мэдрэх нь вэ? Тэ? За ерөнхийдөө бидний нүг 5 мэдрэхүү гэж байна, тэ? Харах, сонсох, үзэх, мэдрэх, үнэртэх, амтлах гэд 5 мэдрэхүү байгаа. Энэ 5 мэдрэхүүгээрээ дамжуулж юм тасгалуудыг хийдэг байна. Энэ маань болохоор ментал фитнес гэж байна. За тэгэхээр саний ингэж тэ та хэрвээ сөрөг сэтгэл хөдлөлийн мэдэрч байгаа бол тэгээ энэ мэдрэмжийн анзаараад за зогсох нь байна. Таныг сүдэрхүү удирдах байна. Аа тэгэхэд саний миний хэлсэн 5 мэдрэхүүгээр хийж болох энэ тасгалыг хийж та энэ сүдэрхүүнээ нам гүм болгож мэрэгэн ухаанаа идэвхжүүлнэ. За ингэснээрээ нөгөө тухайн асуудлаас ямар бэлэг, ямар боломж байгааг олж харах. Танд мэрэгэн ухааны нэг аргууд өгдөг. Энэ аргууд танд олгож өгнө. За энэ мэрэгэн ухааны тээ хүчийг өрөвч нэмжийн сэтгэл сониуч зам бүтээлч байдал тайван тунгаан бодох үйлдэл гих мэддийг ашигласаар бэлгийг бий болгодог. Энэ бас яг нарийн бас биш үү. За тэгэд асуулт. За тэгэхээр хүнд хэцүү үед хорлогчийн хэв маяг буюу сүдэрхүүнээс мэрэгэн ухааны хэв маяг руу шилжих боломжтой юу? За хариулт нь тийм ээ. Гэхдээ ингэж шилжихэд хурдан мөн хэр гүн шилжих нь таны оюун ухааны одоо булчингийн хүчин чадлаас хамаарах нь байна. За тэгэхээр та урт хугацааны эрэг өөрчлөлт гарах нь тий өөрчлөлт гарахын тулд 20% ойлголт 80% булчин буюу одоо энийг хийж хэрэгжүүлэх нь тэн 80% та байдаг. Тэгэхээр та зүгээр энэ мэдээллийг өнөөдөр ингээд зүгээр сонсоод өнгөрөх юм бол танд зүгээр 20% л өөрчлөлт гарах нь байна. Та тэгэхээр яг үндсэн тэг 80% өөрчлөлтийг гаргахын тулд тархиныхаа булчин өгчүүлэх хэрэгтэй байна. Маш олон удаа давтан дасгал хийснээрээ таны булчин өгчнө. За энэ хөтөлбөр маань одоо ментал фитнес маань 2-7 хоногийн хөтөлбөр байгаа. Та өдөр бол доор хаяж тэ 8-7 хоногийн турш 15 минутыг зарцуулах. За тэгэхээр мэдээж бид нарт 15 минут хүм болгонд байгаа. Та завгүй гэж бодож байгаа бол энд магадгүй таны нөгөө сүдэр хүмүүсийн таны худал тэ худал үг байж магадгүй юм. Бид нар одоо Facebook ч юм уу ямар нэг юм удирд аль хэдийн ээ тэ 15 минут бол хэлбэг зарцуулагдсан байдаг. За тэгээд яагаад таны гэрчмтэй ажиллах хэрэгтэй байгаа юм бэ гэхээр зэрэг бүгдээрээ 10 дээрэмчдэд тулалцж гин гэж үзье. Та танд 100 цэрэг байгаа. Тэгэхээр та тэр хэн 10 дээрэмчдийг ялахын тулд өдөр болгон нэг цэрэгэ явуулаад ий гэж бодъё. Та энэ байдлаар 100 өдөр нэг цэрэгэ явуулсан ч та дийлэхгүй. Тийм учраас энэ
юу маш тийм эрчимтэй тасгал хийжэж та яг нөгөө нэг сүүдэр хүнээ одоо давж одоо өөрчлөлт хийх болноо. Тэгэхээр зэрэг маш эрчимтэй дадлагыг шаарддаг. За тэгээд энэ positive intelligence тайшээл төлөнгөө мэдээллийг авахын тулд positiveintelligence.com гэж ороод илүү төлөнгөө мэдээллийг авч болно. За тэгээд 6-7 хоног үргэлжлэх. Яг энэ хичээл нь бол 6-7 хоног байгаа. Тэгээд бид нар бэлтгэл 7 хоног болон тэгээд сүүлийн 7 хоногийн бас нэмэлтээр өгдөг байгаа. Тэр нөгөө ажил амьдралдаа хэрхэн цааш үргэлжлүүлэх тухай байгаа. За тэгээд 7 хоног бүр бид нар нэгдэх юм уу 2 дахь өдөр за эхлээд болохоор зэрэг 1 цагийн видео үздэг байгаа. 7 хоногт 1 цагийн видео. Тэгээд бус нь болохоор зэрэг аппликейшн дээр дадлага тасал хийхэд 15 минут болно. За энэ нь болохоор зэрэг ингээд өглөө 7 цагаас бид нар нэг сонсох хичээлтэй. Тухайн өдөр та юун дээр ажиллах вэ гэдгийг 7 цагаас сонсно. Тэгээд 9 цагаас 12 цагаас 3 цагаас та 2 минутын бичлэг сонсно. За энэ бичлэг маань болохоор зэрэг яг таны завгүй амьдралын дундуур ингэж орж ирэх альбаар зориултаар ингэж орж ирж байгаа. За тэгээд за одоо бүгд нөгөө нэг хоош тавьгч сүдэр хүн байд гэж бод тээ. Бид нар юмыг дандаа хоош тавиад ингэ дараа дараагаа хоошлуулаад байдаг. Тэгээд юмаа хийхгүй байд бид нар тээ. Маш олон юм байдаг. Дасгал хөдөлгөөн хийх, өөр хичээл ном унших тээ. Дандаа хоошлуулаад яваад байдаг. Гэтэл энэ юу маань одоо өглөө магадгүй 9 цагаас тань тээ. За таны хоошлуулт байгаа зүйл юу вэ? Та тэр зүйлээ бодно уу тийм ээ? За би нэг дасглаа хий, номоо уншин, хичээлээ хийн, юу ч гэдгийг тээ юмаа гээд бодлоо. Хүүхдтэйгээ ажиллана, хүүхдтэй карт үзүүлэмж гэдэг юм уу. Тэгээд 12 цаг болоод та дахиад тэгээд нөгөө нэг асуусты дараа тэдгээр зүйлээ бодсны дараа за та одоо энэ алхмуудаа хийх хамгийн амархан алхам юу вэ? Дараагийн одоо 1 2 цагтээ хийх алхмууд юу яаж болох вэ гэдэг танаас асууд. За тэгээд багдгүй би алхмаа за тийм юм тэгж хийн, ингэж хийн гэдээ дотроо бодож болно тийм ээ. За тэгтэл 12 цагаас дахиад нөгөө сэрүүлэг манд дугаараа дахиад сонсно. За та нөгөө өглөө хийн гэсэн юм ба хийснэ үү гэдэг танаас цуцаалсан тийм ээ. Тэгээд хийж чадаагүй бол та одоо дараагийн цагт та дахиад хэрхэн яаж юг хийх гэж бодож байна гэх мэтчлээ ингээд бидрийг ингээд бүр дагуулад ингээд хийдэг. Тэгэхээр зэрэг энэ маань болохоор зэрэг би сая зөвхөн нөгөө хойш тавьч хойш нэмэг хойшлуулдаг юун дээр ярьла. Тэгэхээр одоо бүх одоо та одоо бусдыг нөгөө өөрийнхөөрөө байлгах гэдэг тэн шүүмжилдэг энэ бүх юунуудаа ингээд 8-7 хоногийн турш ажилласнаара та ингэж бүр шал өөр юмыг хардаг. Хардаг өнцөгч айгүй сөрөг биш эрэг талаас нь хардаг болчихноо. За тэгээд нөгөө хийгээд байх тусам ингэж ямар нэг юмыг ингэж орж ирэнгүү та тэрийг цаавал ингэж бодохгүйгээр таны тархич ингэж автомат болчихдог. Автоматар юмыг эргээр хардаг болчихдог. Тим шүүмжлэлтэй байдлаас нь муу зүйлийг нь харахаа болчихдог гэсэн. За тэгээд энэ болохоор зэрэг нөгөө аппликейшн дээр суурилсан хөтөлбөр байгаа. Тэгээ би мэдээж нөгөө Монгол болгохын тулд вебсайт дээр суулгасан байгаа. Гэтэ ороход айгүй амархан зүгээр вебсайт ч гэсэн нөгөө яг аппликейшн маягаар дэлгэцэн дээр гарангуй тэгээ дараад шууд ороод юм хичээл өгч болно. За тэгэхэд энэ хичээл маань та бүхэн жилийн турш нээлттэй байна. Тэгээд бид нар нэгдэх юм уу хоёр дахь өдөр пад уулзалт буюу одоо группээрээ бид нөгөө үтсэн хичээлээ уншиж сонсч ойлгоод өөрт тохиолдсон одоо энэ асуудлуудыг хэрхэн дамж туулсан, юуг ойлгож ухаарсан талаараа бид нар ярилцдаг байгаа. Тэгэхээр 7 болгон 7 хоногт нэг удаа уулзаад явнаа. За тэгээд өмнөх сургалтанд маань суусан хүмүүсийн сэтгэгдэл байна. Энэ бол үнэхээр сэтгцэн эрүүл мэндэд маш том хөрөнгө оруулалт. За тэгээ завгүй амьдралаас 2 минут холдоод эргээд ажилдаа ороход тэ урам зоригтой байдаг. Өөр лүгөө өнгийх боломж. Тэ хамгийн гол нь бидний даалт ухамсар юм төвшин. За тэгээд завгүй бид нар өнөө даалт ухамсар гэж яриад байгаа шүү. Бид нар одоо ингээд хүний амьдрал чи өрөөсөө бид нар энэ амьдралдаа сурч мэдсэн одо хэрэгжүүлдэг зүйл маань нийт 100% гэж томоол нэг 2 3% цаа бүр амар ихтэй нэг 5% бид нар одоо энэ ухамсар буюу ил ухамсараараа ухамсарлж амьдрдаг юм байна л да. Гэтэл үлдсэн 95% тий 90-ээс дээш хувь 90%
дандаа нөгөө нэг даалт ухамсар буюу бидний нөгөө нэг тэр юугаар удирдуулж амьдрт юм. Тэгэхээр энэ тэр бид нар хичнээн өөрчлөлт хийх гэж зүгээр ил ухамсарын төвшөнд одоо өөрчлөлт хийх гэд бэтэл энэ нөгөө даалт ухамсарын төвшөнд бид нар орч идэх болох ямар ч өөрчлөлт гардаггүй байх нэ. За тэгээд өөрийгөө сонсох, тэг мэдрэмжээ мэдрэх, маш их мэдрэмжнэн дээр суурилна. Тэг нөгөө таван мэдрэхүүгээ бид нар ажилуулж эхэлнэ. За тэг эргэн тойрноо ажиглах. Тэг хамгийн гол нь гэр бүлийн уур амьсгал шал өөр болдог. Нөгөөний хүүхэд л болохгүй байх, нөхөр л болохгүй байх гэдээсэн чинь тэр чинь тийм биш бай. Тийм биш байж бас болдог. За тэг нөгөө реформ гэдэг юм бол шинжилэл хийдэг. Хийсэн. Ер нь бол ингээд хөтөлбөрт гэж явсаа дараа ингээд гэр бүл бараг хүүхдээс нь ч юм уу нөхрөөс нь ч юм уу те бараг сэтгэл сонсгойц тийм өөрчлөлтийг бидрэгддэг байгаа. За тэгээ хүүхдээг өмнө ингээд цаг гаргаад ингээд тайван сайхан ингээд ярихгүй ингээд амар нөгөө нэг завгүй ингээд бид нэг хүүхдээгээ байгаа ч гэсэн ингээд ухаан санаа ингээд шал өөр газар явж идэв штэ те. За тэгээд бас тийм байдаг аа. Тэгэхээр зэрэг энэ маань болохоор тий бэлэд бид хүүхдтэйгээ анхаарлаа. За энэ дээр би нэг жишээ авахад өмнө нь ингээд би яагаад би хүүхдтэй цаг гаргаж чадахгүй байнаа. Тий нөгөө ном уншаал тий би өчнөө үнтэй сургалтанд суугаад төлбөр төлөөлтөнд тийм ээ за хүүхдтэйгээ өдөр болгон гарах хэрэгтэй. Аа гээл тий хүүхдтэй агаар нар ус байгаль гэдэг чинь маш чухал гэд мэдчихэж штэ. Тэгтэл яагаад би ингээд гарахгүй байгаад байгаа юм. Тэгээд ингээд гарахаараа яасан бэ гэхээр зэрэг гарахаараа нөгөөнийг шүүмжлэл нөгөө сүтэр хүмүүсийн дуу хоолой гарч ирж байгаа юм л да. За чи ингээд өглөө ингээд гараад те ингээд бараг чи өдөржингөө болчлоо те. Чиний нөгөөнийг оройн хоол гэрээ цэвэрлэх нөгөө хичээлээ хийх энэ асуудлууд чи яасан бэ? Чи юмаа хийхгүй штэ гэдэг авдаа шүүмжлэлтэй дуу хоолой гарч ирдэг. Тэгээд дараа нь яасан? Гэртээ ингээд суугаад хүүхдтэйгээ ингээд ажиллах гад байж тал магадгүй чи гэрээ цэвэрсэнгүү хоол хийсэнгүү гадаа гарсангүү гэж гав. Нөгөө дуу хоолойнууд орчих. За тэгээл нөгөө хоол ээж идэлтэй ингээд гих мэдчлээ нөгөө ерөөсөө ямар ч тохиолдолд миний нөгөө нэг шүүмжлэгч хүн намайг ерөөсөө ялуулахгүй. Одоо тайван байлгахгүй. Дандаа намайг ингэж юу яаж идэг. Шүүмжилж идэг. Дандаа ингэж нөгөө нэг юм. Энэ дуу хоолойнууд чинь нөгөө нэг доктор нөгөө нэг надад сонсогдоод байгаа дуу хоолой шүү дээ. Тэгэнгүүт энэ дуу хоолойгоо барьж аваад тэгээд өнөдр тэр нөгөө дуу хоолой чинь ингээд юугаар орж ирч байгаа гэх нөгөө мэдрэмжээр орж ирч байгаа. Тэр мэдрэмж нь ямар мэдрэмж байдаг вэ гэхээр тийм нэг гимшил төрсэн одоо нэг буруутгагдсан тийм мэдрэмжүүд байна. За тэгээд энэ мэдрэмжүүдээ ингээд ойлгоод эмхлээж зэгтлээд ингээд язлаа нэлээд амар тайван болдог гэдэг чинь энэ хэлээ та. За тэгээд сэтгэлийн эрүүл мэндтэй анхаарах хэвээр ойлголсон гэд бүлийн гишүүдийг сонсох тийм цогц сургалт байсан гэж. За тэгээд энэ болохоор зэрэг одоо бас нэг өөр хүний өмнө нь одоо ингээд нөх сорил байдаг гэжсэнээ сорилыг бүгэлгэд юм өндөр гарч ирсэн бол яг сургалтын дараа дахиад дижилхэн сорилоо бүгэлгэхэд ингээд өөр хариу гарч ирдэг. Яг сонирхолтой. Яг бүр ингээд илүү сэжлэх ухаан төвлөрсөн. За яг тэгээд олон хүмүүсийн юу байна л да. Энэ хүнд бол бүр маш тэгэд бас ингэ тийм байна. Энэ нүг за энэ нүг хөтөлбөр маань ер нь байна. 7 7 нэг нүг 8 7 нэг тий. 8 7 нэг энэ нүг 0 week just энэ тийгээ нийлээд 8 болж байгаа шүү. За 2 7 нэг сургалт ингээд өдөр болгоно. Нүг тасгалуудтайгаа, ажилтайгаа, тэгээд хичээлтэйгээ ингээд ийм одоо хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөр маань болохоор зэрэг 1000 доллараас эхэлдэг хөтөлбөр байгаа. Одоо яг олон улсын яваад 1000 доллараас эхэлдэг. Аа гэхдээ би болохоор зэрэг энэс болохоор маш хямдхан, маш бага үнээр явуулж байгаа. Аа тэгээд энэ үнийг би нөгөө нэг олон нийтэд зарлаж болохгүй. Тийм учраас үнэхээр сонирхж ивэл би бас хөнгөлөлт үзүүлж маш сайн хөнгөлөлт үзүүлж болно. Та бүхэн нартай холбогдоод хүшээ илүү мэдээллийг аваарай. За тэгэхэд энэ одоо холбогдох бол Ундраа NG Facebook болон Mental Fitness ADHD Coach Ундраа гэж бас пэйж байгаа. Энэ хоёроор холбогдож болно шүү. За. За, ерөнхийдөө бас аль болохоор товч тодорхой богинохан ярихыг хичээлээ. Тэгээд асуух асуулт бас байна уу? Бас өндөө
цаг бас байвал хасгал ажлуудыг бас хийж болдог хийдэг байгаа. Аа, асуулт байна уу? Та бүхэн тулгарч байгаа асуудал байна уу? Сургалт нь группээр явдгүй эсвэл хоо хоо нэг хүнээр явдаг юм болоо? Группээр явна. Группээр Ахаа. явна. Бас ганцаарчалж явсан ч болно. Гэхдээ ер нь би ганцаарчсан сургалт ерөөсөө хийж чаагүй, дандаа группээр явж байгаа. Хоёр жил хагас бараг явуулж байна да. Тэгээд өмнө нь болохоор дандаа нөгөө англи хэлтэй хүмүүстэр англи хэл дээр апп ашиглаад явждаг байсан. За энэ удаагийн сургалт, энэ удаа биш, энэ ч одоо хоёр дахь удаагийн нөгөө монгол хэлээр орчуулагдсан сургалт явж байгаагаараа бас онцлог байна. Энэ сэтгэл зүйтэй харилцна гэдээ би сая тэр нөгөө комент сэхтэрээс нь харлаа. Тэгэхээр энэ хөтөлбөр нь болохоор сэтгэл зүйч боловсруулсан хөтөлбөр, та өөрөө сэтгэл зүйч гэсэн үг үү? За зөв асуулт асуулаа. Би өөрөө сэтгэл зүйч биш. Би болохоор коуч хүн байгаа. За тэгэхэд би өмнө нь болохоор зэрэг нөгөө сэтгэл зүйчтэй хамтарч явуулж ирсэн. За тэгэхэд тэр маань бас тусдаа төлбөртэй. Та тэгэхээр хэрвээ сэтгэл зүйчтэй ажилламаар байгаа бол надаар хол дамжуулж холбогдоод сэтгэл зүйчтэй бас ажиллаж болно. Тэр сэтгэл зүйч хүн нь одоо Монгол хүн үү эсвэл Монгол хүн. Монгол хүн. Монгол хүн? Зөв зөв. Группээр ингэ ярихаар одоо энд одоо ингэ саарал хүн юу гэлээ? Сүүдэр Сүүдэр хүн хүн үү? тий. Тий. Сүүдэр хүн. Сүүдэр хүнийхээ талаар ярихаар үүнхэд бол айгу тийм яг одоо хүний нөгөө ер нь энд байгаа тэр 10 юм ерөөсөө бүгд нь л надад байгаа юм шиг ч юм уу, заа яг хоо зарим нэг нь илүү байгаа юм шиг тийм сэтгэгдэл байна л та. Тэгээ тэр болгоныго хүмүүстэй ингээ элэн далангуу хуваалцаа явдаг юм болоо, эсвэл туфтаа нэг өдөр гаргаа ярьдаг юм болоо, яа гэвэл хүмүүстэй бас ингээ хамаагүй юм яриад ах чам бас олон нийтэд бас нэг яриад байгаа яриад баймаар юм ч байгаа, ярмааргүй юм ч байгаа, тэгэхээр яадаг юм бол. За зөв зөв. Энэ ер нь бол маш эмзэг сэтгэлтэй тийм ээ. Тэгээд ерөнхийдөө бол энэ группт орж ирж байгаа хүмүүс бол маш нээлттэй, үнэхээр өөрчлөгдөе, үнэхээр юу яа гэсэн хүмүүс байдаг. Тэгээд тийм групп байна мэдээж нөгөө. Зөвхөн энэ группийн гишүүд дотроо хоорондоо л ярилцдаг. Ер нь нэг групптэй бид дунджаар ер нь 5 хүнийг авахыг л зорддгийг. 5 хүнтэй л групп байна гэсэн үг. Аа тэгээд айгүй сонирхолтой, бас миний ажиглаж харж анзаарсан зүйл бас тийм Монголоос, Америкаас ингээд энэ тэндээс хүмүүс оролцож байгаа. А гэхдээ ягаад чи тухайн группт бас нэг хүмүүст орсон группийн нэг ижил төстэй нэг зүйл байгаад идэг. Нэг сайн сайн тийм нэг ижил төстэй зүйлүүд байдаг. А тэгээд би бас энэ сургалтандаа нөө ганцаарчилсан цагийг бас өгдөг. А 2 удаагийн ганцаарчилсан уулзалтын цагийг өгч болноо. Тэр нөгөө юундаа сургалтандаа багтсан гэсэн үг. Одоо дараагийн сургалт хийжээ эхлэх юм бол хүн бүр тэр өгд юм болов яадаг юм бол. Харин тийм, би нөгөө уг нь бол 20-нд эхлүүлчихье гэсэн амьдсангүй яг нөгөө хүмүүс хангалттай бүртгүүлэхгүй байгаа болохоор хойшлоод яваад байгаа. Тэгээ ер нь бол хүмүүсээ нэг дор хаяж нэг 2-3 хүнтэй болчоор эхэлж байна. Зөв. Окей, баярлаа. Аа, баярлаа. За чатаар өөр асуух асуулт байвал асууж болно шүү. Тэгээд асуух асуулт байхгүй эсвэл дараа нь хувьчилж надтай бичиж сууж тодруулж болно. За маш их цаг цаваа гаргаж хичээл суусан та бүхэнд маш их баярлалаа. За баяртай. За, баяртай. Баяртай. За, баярлалаа. За баярлалаа.